зарчмаа барьж ажиллая гэсэн санал гаргаж байна. Сая нэгдсэн чуулган дээр дэмжээгүй санал буюу 194 дээр санал байгаа. Улсын хурлын гишүүн, эцэг гишүүн, Сэднэрж гишүүний гаргасан саналыг байнгын хорон дээр 3-2-ын дэмжлэгтэйгээр дэмжихгүй байх гормын саналын хураалт явуулж өгөхийг санал гаргаж байна. Та бүхэн мэдж байгаа эрчим хүчний салбар өнөөдөр маш олон хэрэглэгчийг цахилгаан дулаанаар хангаж чадахгүй, цахилгаан дамжуулах түгээх шүлжээн хэд ачаалагдсан байдалтай байгаа. Тэгээд дээрэс нь улсынхаа төсвөөс эрчим хүчний салбарт одоо ерөөсөө төсөв зарцуулж чадахгүй байгаа. За тэгээд энэ төслийн хувьд болохоор тэр одоо нөгөө гадны зээл тусламж нь одоо аль хэдийн шийдэгдсэн. За хэрвээ одоо энэ төлөвлөгөөн дээр сууж чадахгүй бол танай хурд хугацааныхаа төлөвлөгөөн дээр сууж чадахгүй байна гэд тэр зээлийг одоо зарцуулж чадахгүй. За дээрэс нь энэ дээр улсын төсвүүдээр ямар ч ачаал үүсэхгүй. Эрчим хүчний салбар ер нь бол хэрэгжүүлсэн төслийнхоо хөрөнгө оруулалтыг өөрөө нөхөө явдаг. Тэгээ энэ бол нэгдүгээр тараад зам биш. Эрчим хүч. Яг бол ард түмэн эрчим хүчиндээ буюу анхан шатныхаа хэрэглээг нэг хангаад өгөөч, энэ асуудлыг шийдээд өгөөч гэж ерөөсөө л 3 дахь асуудлыг эрчим хүч гэж ярьж байгаа. Тэгээ улсын төсвөөсөө ерөөсөө зарцуулахгүй. Та бүхэн мэдж байгаа 0.1 200 тэрбум байсан, энэ жил 300 тэрбум байснаа 30 тэрбум нь хасчихсан. Тэгэхээр яаж энэ дамжуулах шүлжээгээ, яаж энэ түгээх шүлжээгээ өргөх гээд байгаа юм бэ? Тэгээ нэг их том мэдэмхээрэл эн чин зарчмаа барьж зарчмаа ажлын хэсгээр тохирсон шүү дээ. Энэ ажлын хэсгээр гарсан зарчимтай ерөөсөө зөрчилдөөгүй. Үгүй ийм учраас энэ дээр манайхан тэр 3-2-оор унгаагаад өгөөч юм хөгчөө гэдэг саналыг дэмжихгүй байхыг хүсэж байна. Яагаад гэвэл ард түмэн эрчим хүчтэй захилгаантай байхыг хүсэж байгаа. Энэ бол их усүр барих асуудал биш байхгүй. Энэ чин салхаан дамжуулах түгээх шүлжээг өргөдөختөр энэ одоо эрчим хүчний салбарын явсаар агаад нэг баг хүүтэй зээл олсон. Тэгээ тэр зээлийг одоо зарцуулахгүй тэр хавар руугаа ирнэж мөрнөж гэж ерөөсөө тэгээ том юм ярьж болохгүй байхгүй дээ. Эрчим хүчний салбар чинь өнөө маргаашгүй зогсчихгоо дээ. Тэр жоохон юмд бодиттой хандмаар байна л да. Зам биш шүү дээ. Ард түмэн асфальтын зам биш асфальттай гэрэлтэй байхыг хүсэж байгаа шүү дээ.